Ер нь бол бид энэ Монгол улсын их хурл засгийн газар. За 28 жил л одоо зах зээл хийсэн сош ингээд иргэдийн ажилтаа орлоготой болгоно. Ер нь бол одоо ядуурлаас гаргана гэж ингээд 28 жил ярьлаа л да. Жилээс жилд ордоод байх юм. Гэхдээ энэ үзүүлэлт ингээд иргэд харахад ерөөсөө үндэсний мөнгөнд тэмдэгтийн хан шиг сараар жилээр унахснаас болоод ийм байдал төрчихэн аа. Тэгэхээр ер нь цаашдаа яаж энэ үндэсний мөнгөнд тэмдэгтийн хан шиг унахгүй болгож барих юм бэ? Ерөөсөө бусад орны энэ хөгжиж байгаа орнуудын туршлагыг харахад боддоор үндэсний мөнгөнд тэмдэгт нь өөрөөр хэлбэл унахгүйгээр чангараад жилээс жил чангараад харин доктортой байж чадчихна. Би энийг дахиад хэлье. Тэгэхээр энэ дээр ямар бодлого барьж одоо цаашдаа үндэсний мөнгөнд тэмдэгтээ бид унахгүй байж чадах юм бэ? Энэ л гол зорилго юм байна шүү дээ. Жишээ нь бид одоо түрүү хэлжсэн 98 онд одоо 20 жилийн өмнөхөд валютын ханш Монголд 1 доллар 800 төгрөг байсан. Одоо 300 хувиар өсөөд 2650. Гэтэл зэрэгтэй байгаа гятад 98 онд 1 доллар 8.3 юан байсан. Одоо тэгтэл бурсаар байгаад 6.1 хэдээр л барьж байна. Мөн Япон байна. 98 онд 1 доллар 130 иен байсан. Одоо бүр 13 онд буураад 97 болоод одоо 110 даар л барьж байна. Уу ингэж иргэд маань ажилтаа ордохтой өөрөөр хэл хэрэглээнийхэн зардал өсөхгүй ийм л байж болж штт. Тэгэхээр одоо цаашдаа бид хамгийн гол юм ерөөсөө үндэсний мөнгөнд тэмдэгтээ унахгүй байх ямар бодлогыг барих юм бэ? Ханшны хувьд бол төгрөг маань одоо өнөөдрийн албан ханш маань 2849 байгаа. Энэ 2849 гэдэг энэ ханш бол өнгөрсөн оны 6 сард байсан ханш. Тэгэхээр бол багы сүүлийн 1 жилийн хугацаанд бол төгрөгийн ханш бол доллар эсрэг бол нэлээд хатуу буюу багы ижлэх нэг төвшөндөө ингээд хадгалагдчих чадж байгаа. За эдийн засаг сэргээд бол хэдийгээр эдийн засаг сэргээд ханшн дээр тодорхой нөлөө үзүүлэх ч гэсэн харин эсрэгээр одоо ингээд Монголоос экспортлог уулуурхан бүтээгдэхүүний үн нь бол өөрөө өсөж байгаа учраас эргээд экспортт орлого ороод харин ханш маань эргээд төгрөг маань чангарах юм бас төсөөлөл бас хийгдэж байгаа. Тэг тооцоолол судалгаа бас хийгдэж байгаа. Тэгэхээр бол ханш бол бүрэн доктортой байж чадна. Өнгөрсөн онд бол төгрөг маань бол доллар эсрэг 4% суларсан. А энэ 21 онд бол харин ч бүр энэс багаар буюу багийн доктортой байх боломжтой. Хэрвээ энэ уулуурхан бүтээгдэхүүний үн өндөр хэвээрээ байгаадах юм бол харин ч төгрөг илүү 2011 оны одоо дүр зургаар буюу төрг чангарах чинь юм дүр зураг ажиллагдчих байгаа юм зүйл байгаа. Одоо бид нар гаднаас байхан хөнгөлттэй зэл гэж юм болгондор гаднаас хөнгөлттэй зэл аваад энэ төслийг хэрэгжүүлж байгаа л гээд байгаа. Гэтэл бид нар төлөхгүй 20 жилийн дараа 30 жилийн дараа 40 жилийн дараа бидний хойч ирээдүйд төлнө. Гэтэл одоо 1 доллар 2650 болсон байдаг. А гэтэл дараад нь дахиад 5-5 жилээр ингээд 10-10 жилээр хийх болох юм бэ? 50 сая доллар гэхэд одоо яаж гинэв? 100 тэрэм байгаа бол одоо унах юм бол тэгээд дараа нь хэдэн 100 тэрэм их найд болж одоо ингэж өрөнд орох гэдэг нь шүү дээ. Тэгэхээр одоо энэ дээр яах юм бэ? Яг л одоо сая 28 жил явсан шигэ, сүүлийн 20 жил явсан шигэ үндэсний мөнгөнд тэмдэгтээ унгах юм бол иргэдийн маань амьдрал дээшлэх ямар ч аргаалга хэрэглээний зардал нь хоногоос хоногт өсөд байна гэдгийг хэлэх гэж байна. Энэ дэр хариултыг хэн өгөх юм бэ? Монгол банк төлбөрийн тэнцлийг бол гаргаж явдаг статистикийг. Тэг өнгөрсөн оны төлбөрийн тэнцэл бол 870 сая долларын ашигтай гарсан. А за төлбөрийн тэнцэл ашигтай гарахад бол хамгийн гол нөлөөс нь бол мэдээж худалдааны тэнцэл байгаа. Худалдааны тэнцэл маань өөрөө нэлээд банк ашигтай явж байгаа. За дээр нь өнгөрсөн онд хөл хорио байтай холбогдуулаад тодорхой үйлчлэгээний ийм төлбөрүүд жил болгон гарддаг төлбөрүүд ялангуяа эмчилгээ, ажил жуулчлалтай холбоотой ийм төлбөрүүд багассан. Энэ нь бол өөрөө төлбөрийн тэнцлийг сайн гаргахад сайн нөлөө үзүүлсэн. За Монгол банк бол энэ 21 онд бол төлбөрийн тэнцлийг эргээд энэ түвшиндээ хадгалах гэж бодож байгаа. Тэгэхээр энэ
700-аас 800 сая долларын ийм ашигтай хэрэгтэй төлбөрийн тэнцэлмээр гарах юм бол энэ хэмжээгээр Монгол улсын валютын нөөц нэмэгдэх юм байна. За өртөө холбоотой асуултан дээр бол өр бол ерөнхийдөө 2 оо 1.5 таны дүрцсэн 2 тэрэм долллараар өсөхөд бол мэдээж нэгдүгürt бол шууд хөрөнгө оруулалт буюу оюутлын хөрөнгө оруулалттай холбоотой зүйл хамгийн том байр суурь эзэлдэг. Энэ маань жил болгон 1 тэрэм орчим долллараар засгийн газрын үр дээр бол ялангуяа засгийн газрын өөрийнх нь зээл тусламжийн үр нь бол өөрөө 200-аас 300 сая доллар жил болгон өсөж байгаа. Тэгэхээр энэ маань өөрөө бол доктортой хэмжээндээ бол явж байгаа гэж Төв банкны зүгээс харж байгаа. За ялангуяа засгийн газрын үр бол өөрөө өөрийнхөө таацтай бол яг тулцсан байгаа учраас бол энэгээр илүү нэмэгдэхгүй баг. За цаашдаа үр бол өөрөө буурах явах магадaltaй гэдэг нь бол сангийн сайд урд нь бас тодорхой мэдээлэл өгч байгаа учраас бол үр бол засгийн газрын үр бол ер нь буурч явна. За Төв банкны зүгээс бол хятадын ардын банктай swap-ийн хэлцлээ 23 хүртэл сунгацсан байгаа. Гэхдээ Төв банкны зүг өөрөө хувьд бол энэ хятадын ардын банкны swap-ийг төлөхөр хэмжээний хуримтлыг бол бий болгож чадсан. Тэгэхээр үр бол тодорхой төрийн хэмжээ нь үр бол буурч явна. А зүгээр хувийн секторт олгож байгаа үр бол жил болгон бол хувийн секторт оруулдаг үр бол жил болгон 1.2 тэрбум доллар бас. Бид импортоор оруулж ирж байгаа бараан дээр өөрөөр хэлбэл засаг бодлогоор энэ дэр гайлийн одоо татвараар зохицуулт хийх ёстой. Ингэжээж бид нэр үндэсний үйлдвэрлэгчдээ дэмжих боломж гарч ирнэ. Бүх улс оронд үндэсний үйлдвэрлэгчдээ дэмжиж өөрөөр хэлбэл импортын барааны татвараараа бүгд зохицуултыг хийдгээ. Одоо ерөөсөл Монголд үндэсний үйлдвэрлэгчдээ үйлдвэрлэл явуулах ямар ч боломж байхгүй. Яагаад гэвэл гаднаас маш хямдхан бара энэ эрээнээс орж ирээд байгаа учраас нөгөө үндэсний үйлдвэрлэгчд маань одоо тэр бүх оюудлын одоо оюмал бүтээгдэхүүн бол 95% нь гадаадаас орж ирж байна.